Зайн Эрдэнэрийн усан цахилгаан станцын төслийг дэмжиж байгаа маа. За энэтэй холбоотой хэдэд асуудал асуу гэж бодож байна. За энэ хүчин чадлын тэр ус ирэлж байгаа үетэн яасан юм уу? Аль эсвэл хавар намрын юунд яасан юм? Тогтоосон юм уу? Энэ жил одоо хамгийн ховдгоолын ус хамгийн бага түвшинд өгсөөр ирсэн баг. Дулаарлалтай холбоотой байна ийм асуудал гарсан. За үерлгээр чинь усны урсгал доороо нэлээд хүчтэй. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан гол шүд энэ. За нөгөө талаар нь яг тэр доошоогоо зүтгийн хавтлаар очоод наадлын тэм том талбай дээр нь хавар нүүдлийн шууд их ирж үүрлдэг. Жийл одоо хон шуу. Та намар бас тийш очдог. Энд одоо байгалийн нөлөөллийн кичнээний төрлийн одоо нүүдлийн шуу ирж байгаа энэ судалгааг гаргасан уу? За нөгөө талаар одоо тэрбэн мод тарина гэдэг манайх. Тэнд одоо кичнээний мод байна. Тэр чигээр усан дараа устдах юм, алиас нүүлгэн шижүүлэх юм. Энд дэр одоо байгаль орчны ямар бодолт байна? За хадлангын 280 айлын хадлангын талбай байгаа тийм том. Энэ айлууд цаашдаа хадлангын ханаас агаар тохирч байна. 150 айл нүүх юм байна. Хаана одоо нутгшуулах вэ тэд нэрийг одоо хаана нүүлэх вэ? Яг доош хавцал руу очоод Янгар аргал тэгэл ирвэсч байгаа тэнд. Тэд нэр одоо байгалийн талаас нөлөөлөх нөлөөлөл юу байна? Энийг судалсан уу? За наашаагаа хоёр том оршуулгын газар байгаа. 4-500-аад хүн оршуулсан хоёр том оршуулгын газрууд байгаа. Одоо шүн оршуулсаар байгаа. Энийг яах вэ? Асууснууд иргэдээс. За бүр наашилж явжгаад хүн нүгүрний юм дээр цагаан хүн шилүүний цагаан шилүүтийг хөшөөгээд байгаа том дурсалт. Хүн нүгүрнийгээс уламжлаг дэрсэн. Тэрийг аса нүүлэх үү? Яаж хамгаалах вэ нэг? За тэр Зинжигт багийн агийн сургууль байгаа, доктор байр байгаа, цэцэрлэг байх энд. Тэднийг сайн нэг 9 сарын хэдэн тэр мөнгө тэнд багтсан юм байна ч. Төсвийн нэмэр санагдах юм сайн зарим гишүүд ярьснаар нь хөрөхгүй хаан ч одоо. Хинтлийн судалгаа орон нутгаас авсан уу сайн тодорхой. За 83 дахь микрофон харуулж байна. За бийсэн гишүүний асуултанд хариулъя. А ховдгоолын урсцын хувьд та энэ жил хамгийн бага гэсэн. Олон жилийн дундсан 53 метр куб секунд байдаг. Ховдгоолыг яагаад Монгол оронд бол хамгийн найдвартай усан цахилгаан станц барьж болох 3 гол байдаг. Нэг нь бол Эгийн гол, нэг нь бол Ховдгоол, нэг нь бол Чон харах. Энэ 3 бол нуураас их авдаг. Бусад нь бол 75-90% нь тэнгэрээс одоо царайчилдаг. Тийм учраас энэ дэр барьад байгаа. А тэгэд ховдгоолын хувьд аваад үзтэг бол 5 нуураас их. Харуус нуур, хот нуур, толгон нуур, ачт нуураас бол урсгал авдаг. Дээр нь Потаны болоод Александрын усан гол бас их авдаг. Тийм учраас урсцын асуудал бол асуудалгүй. Эхнийх нь бол. За дараачиг нь та шуу гэж ирсэн тий. Тэгэхээр энэ бол мэдээж хэрэг нөгөө 10 сарын тунхалд манай улс бол элсэн нэгдсэн байдаг. Яг тэрэнд бол бас бүртгэлтэй. А тэгтээ зэрэг одоо дахиад нэг нуур нэмэгдэж байгаа учраас мөсөнд толуулаад усан толооны нөлөөгөөр бол эргэн тойрон нуг нам гүхий газар дээр нь бол амтны идэш тэжээ загас үржих нөхцөл нь бүрдээд ингэснээр бол шууд бох улам таатай нөхцөл бүрдэж байгаа шууны хувьд бол. За шууны төрөл зүйлэн Монгол 43 орчим төрлийн шууд бүх юунууд нь үнэлгээнд суудсан байж байгаа. За модны хувьд бол яг одоо усан давтгаж байгаа хэсэгт бол 883 га газар бол модлог бутлог урмуулуд байгаа. А тэр нь бол нүүлгэн шивжүүлэх боломжгүй. Тэр усанд орох учраас энийг бол энэ 61 сарын хугацаанд хүмүүс аж ахуйн аргаар ашиглах боломж нээгдэж байгаа. Тэрнийг бол орон нутгийн зохион байгуулна.
тэрнийг өөр газар дүүцэл хамгаална гэж түрүүн манай доктор намхаа хэлсэн. Энэ тийм хэмжээний он биомасыг өөр газар. За тэгээд дараачих нь болохоор амтны хөд бол хөхтөн болоо сүмэн тижилтэн амтны зам бол өөрөөр хэлбэл шилжих зам болоод популяц явагдах замд бол ямар ч нөлөөлөл үүсч учрахгүй. Тийм учраас хөхтний хөд бол их юм баггүй. Загсны хөд бол ягт нэг тэр 6 төрлийн загс байна. Тэр хатран загс таар их зовдөг. Тэр хатран загс бол усан цахилгаан станцын ёроолын ус өнгөрөөр дамжаад нуурлог орох боломжтой. Өөрөөр хэлбэл загс өнгөрөх боломжийг конструкцаар нэг шийдсэн байна. За тэгээд оршуулгын Баялаг аймгийн одоо шинэ оршуулгын хоёр газар бол тэр 1375 метрийн өндөржилтэн дотор багтж байгаа. Нэг нь бол үерийн үеийн зардал яаж өсөөс 70-аар хамгаална. Нөгөөх нь 20 метрийн доор орж байгаа учраас тэнийг аврын хамгаалах ажлын зардал ингээд ороод явчих байгаа. Тэнийг бол технологийн дагуу мэрэгжлийн байгууллагын. А тэгэж ёсын үйлийг гүйцэтгэнэ. А дараачих нь бол тэнд бол нэг ширхэг бол уугрын үеийн хөшөө байгаа. Нэг гар утстай юм шиг хөшөө. Тэрийг бол аврын хамгаалж аймгийн орон нутгийн музей юм уу? Усан цахилгаан станцын галерейд тавих боломжтой. За ер нь бол яг хоо нэгдүгээр багийн нутагт бол нэг сургууль байгаа. Хэрэг шин сурчлын бүсд бол шилжүүлэн тэр зэн зардалтаа суусан. Уусан аймагт бол 14 объект байгаа. Тэр бол тэр бас юм мөнгөнд бас суудсан баг. Нүүдгийг шилжүүлэх зардалтаа. За товчхон зөв юм. За усан хурлын гишүүн цэрэн плен даваа сүр асуулт асуув.